За сайн байцгаана уу хүмүүс эгчтэй. Эргэцэн хөтөч хуулийн нэвтрүүлэг ээлж дугаараар тодлуулж байна. Тэгэхээр Монгол Улсын засгийн газраас 2019 оны эргэн төвтэй төрийн үйлчилгээний жил болгон зарласан зам цахим засаг хөтөлбөрийн хүрээнд өнөөдөр эрэгдэд хүрч байгаа төрийн үйлчилгээг цахимжуулах ажил үргэлжилсээр байгаа юм. Тэгэхээр 2019 оны 5 дугаар сарын 1-ээс эхлэн гадаадын эргэн харьяатын газар за визийн мэдүүлгийг цахимаар авч эхэллээ. Мөн энэ талаарх мэдээлэл болон за гадаад улсаас манай улсад ирж ажиллаж амьдарч байгаа иргэд юуг анхаарах ёстой вэ гэсэн мэдээллүүдийг хүргэнэ. Гадаадын иргэн харьяатын газар 2017 оноос цахим иммиграцийн зорилтыг дэвшүүлэн ажиллаж байна. Монгол улсын хилээр нэвтэрч байгаа гадаадын иргэдэд виз, визийн зөвшөөрөл, оршин суух зөвшөөрөл олгох, бүртгэх, хянах, гадаадын иргэдийн гаргасан зөрчлийг илрүүлж холбогдох арга хэмжээ авдаг зэрэг үндсэн чигүүргийг хэрэгжүүлэхдээ технологийн дэвшлийг ашиглаж төрийн үйлчилгээг иргэдэд илүү ойр болгож хялбаршуулах ажлыг үе шаттайгаар хийж байгаа юм. Энэ захин виз олох үйлчилгээ нь Монгол улсын засгийн газрын үндэсний хөтөлбөр захин засаглал үндэсний хөтөлбөрийн хийгдж байгаа ажлын нэг хэлбэр юм. За ингээд эхний удаадаа бид нэр G англилийн жуулчин, бизнес англилийн B англилийн виз. Мөн олон удаагийн орох гарах визний зөвшөөрөл дээр програм хийд тусгаад ажилд оруулаа эхлээд байна. Тус газраас онлайн үйлчилгээг авахын тулд эхлээд гадаад иргэн харьяатын газрын цахим хуудас руу нэвтэрч орно. За энэ гадаад иргэн харьяатын газрын цахим хуудас руу орчод байж гэн. Тэгээ энэ үйлчилгээг авахын тулд эхлээд баруун дээд өнцөгт байгаа цахим виза гэсэн эсхийг дарснаар бид нэр тус үйлчилгээг авах эхний алхмаа хийлээ. За энэ дотроос визийн зөвшөөрөл гэсэн хэсэг байгаа. Визийн зөвшөөрөл гэсэн хэсгээр дарахад тухайн хүний талаарх тухайн хүн энэ визийн үйлчлэгийг яаж авах талаар энэ дээр заавчилсан байж байгаа. За жишээлбэл шинээр орж бүртгүүлж байгаа хүмүүс шинээр гэдэг хуудсыг нээнэ. За ингээд шинээр гэсэн хуудсыг нээгснээр тухайн хүн өөрийнхөө мэйл хаягаа болон өөрийнхөө холбогдолтой утасны болон байгууллагынхаа мэдээллийг оруулаад тэгээд дараа визийн визийн талаарх онлайн үйлчилгээг нэвтрүүлэх тийм сонголт руу орж байна. За энэ дээр жишээлбэл нөгөө гурван төрлийн визийн ангил маань энд байж байна. Олон улсын хилийн бомб дээрээс G ангилын визийн зөвшөөрөл өсөх тухай, олон улсын хилийн бомб дээрээс B ангилын зөвшөөрөл өсөх тухай, олон удаагийн виз орох гарах зөвшөөрөл хүсэх тухай гэдэг. За энэ дээрээс мөн олон улсын бомб төрөөс жуулчны англи виза авах зөвшөөрлийг хүсэх хэсэг рүү оръё. Энэ хэсэгт ороход нийт тухайн визийн зөвшөөрөл авах хүмүүс 7 төрлийн бичиг баримт бүрдүүлэх нь байна. Нэг гэсэн энэ байгууллагын визийн зөвшөөрөл хүсэх тухай албан бичгээр дарахад энэ хосом дээр дарна. Энчээс нөгөө хүн урьдчилж оруулсан албан бичгээ сонголт хийгээд open товч дарахад энэ хэсгээр тухайн байгууллагын визэн зөвшөөрөл өссөн тухай мэдээлэл нь энэ дээр ингээд батгагдчих орно. За таны визэн зөвшөөрөл өсгч тэр нь танд захим хэсгийг хүлээн авлаа гэсэн хэсэг гарч ирнэ. Ингээд нөгөө хүнтэй ямар ямар материал хэрвээ ирэх бол материал авч ирэх шаардлагатай зэрэг энэ дээр анхаарал хандсан байгаа. Нийт бүртгэлийнхэн бараг 60-70% жуулчин бизнес олон удаа орох гарах байдаг. Ийм учраас энэ нэг мастаа очирч ихний хэлж энэ горыг оруулсан. Ер нь чаашлаад бол яванда бүгдээр ингэ оруулах зорилт тавиад ажиллаж байгаа. Энэний дараа бид нэр ховийн урлагыг оруулах гээд тэрнийхээ материалыг л бэлдээд явагдчихэ. Одоогоор ирүүлсэн материалуудаас бол баримтчгийн бүрдэл хангаагүй материалуудыг бол бид хүлээж аваад шалгаж үзээд бүрдэл хангаагүй тохиолдолд бол буцааж байгаа. Тэгээд тухайн үйлчлүүлэгч маань одоо бүрдлийг хангана дахин хүсэлтээ ирүүлээд материалын бүрдэл одоо бүрэн хангасан өдрөөс бол 3 хоногийн дотор бид материалыг хянж үзээд шийдвэрийн хариуг нь хургуулж байгаа. Тэгэхээр одоо визийн зөвшөөрөл цахимаар мэдүүлж байгаа иргэд нь болохоор
тухайн одоо иргэнийг Монгол улсад ирэх тэр зорилгыг тодорхой тусгах хэрэгтэй. А мөн одоо тэр шаардлагатай мэдээлэл нөх хэсэгт болвол үнэн зөв одоо мэдээллийг бүрэн гүйцэд оруулах хэрэгтэй. А тэгэхгүй бол одоо хэлийн бомбд тэр хэлийн нөгөө тухайн иргэнд визийн зөвшөөрөл олгогдсон ч гэсэн хэлийн бомбд тэр виз олгох үед одоо ярилцлага хийн а мөн мэдүүлэх хуудас авахд одоо тухайн иргэний мэдүүлэг нь зөрүүтэй эсвэл Монгол улсад ирж байгаа зорилго нь өөр байх юм бол одоо виз олохгүй байж болно гэсэн тийм залттай. Визийн зөвшөөрөл гэж гадаад харилцааны яам эсвэл гадаад иргэн харьяатын газраас гадаад улсад суугаа Монгол улсын дипломат төлөөлөгчийн газарт болон хилийн бомтод виз олохыг зөвшөөрч олгосон баримт бичгийг хэлдэг. Гадаад иргэн харьяатын газар 5-р сарын 1-ээс эхлэн Монгол улсын дипломат төлөөлөгчийн газар консулын газраас авах төр иргэчийн 31-ээс 90 хоногийн визийн зөвшөөрөл 30 хоногийн байх хугацаатай олон удаагийн визийн зөвшөөрөл олон улсын хилийн бомбд дээрээс авах BG визийн зөвшөөрлийн хүсэлтийг цахимаар хүлээн авч байна. За Монгол улсад виз олгох журамд зааснаар бол 12 төрлийн 12 ангиллын виз байна. А үүнээс болохоор манай байгууллага бол 11 ангиллын виз ангилалд нь болохоор визийн зөвшөөрөл олгож байна. А виз олгоход бол тухайн үйлчлүүлэгч ямар ангиллын виз хүссэн одоо тэрнээсээ хамаарад бүрдүүлэх материалын чагсаалт нь өөр байна. Одоо жишээ нь жуулчлалын компаниар орж ирж байгаа жуулчлал ангиллын виз хүсэж байгаа хүмүүс бол Монгол улсад одоо хичнээн онгоор ямар маршрутаар аялах гэж байгаа тэр талаар бол баримт бичгийг одоо нэмэлтээр бүрдүүлж өгнө. А мөн тухайн байгууллагын албан хүсэлт байх хэрэгтэй. Тухайн иргэний хүчин төгөлдөр бичиг баримтын хуулбар гэх мэт. Монгол улсад виз олох журмын одоо 5-1 заасан виз олгохоос визийн зөвшөөрөл олгохоос татгалзах үндэслэл гэж байна. А үүнд болохоор зөрчлийн тухай хуулийн 16-гийн 2-т заасан зөрчил гаргаж одоо шийтгэл хүлээсэн бол 1 сарын хугацаанд тухайн иргэнд виз олгохоос одоо татгалцдаг. А мөн тухайн иргэн виз хүсэхдээ хуурамч материал бүрдүүлсэн, эсвэл худал мэдүүлэг өгсөн, эсвэл одоо дутуу мэдээлэл өгсөн зэргээс болоод одоо виз олгохоос татгалзах үндэслэл болдог байгаа. Визийн зөвшөөрлийг олгохоос татгалцдаг хэд хэдэн үндэслэл бий. Тухайлбал гадаадын иргэн визийн зөвшөөрөл мэдүүлэхээс өмнө 1 сарын хугацаанд зөрчлийн тухай хуулийн 16-гийн 2-т заасан зөрчил гаргаж шийтгэл хүлээсэн. Монгол улсад зорчих зорилгоо тодорхойлж чадаагүй, виз олгоход шаардлагадах бичиг баримтыг гаргаж өгөөгүй, хуурамч бичиг баримт бүрдүүлсэн, худал мэдүүлэг өгсөн, мэдүүлгийн хуудсыг бүрэн гүйцэд бөглөөгүй зэрэг үндэслэл ордог. Таны мэдүүл зөвхөн хуулиас зөрчлийн тухай 16-гийн 2-р зүйл гадаадын иргэний эргэцүүлэн байдлын тухай хууль зөрчих. 1. Гадаадын иргэн харьяалалгүй хүн Монгол улсын бүртгэлийн талаар тогтоосон журам зөрчсөн, нутаг дэвсгэрт оршин суух үнэмлэхийг эзэмших, ашиглах, хадгалах журам зөрчсөн, нутаг дэвсгэрт паспортыг орлох баримт бичиг эсвэл оршин суух үнэмлэхээ бидэд авч явах журам зөрчсөн, нутаг дэвсгэрт хөдлөмөр эрхлэх журам зөрчсөн. 3. Гадаадын иргэн харьяалалгүй хүн Монгол улсад хуульд заасан хугацаанд оршин суух зөвшөөрөл аваагүй, оршин суух хугацааг хэтрүүлсэн. 4. Уригч нь гадаадын иргэн харьяалалгүй хүний Монгол улсад хуульд заасан хугацаанд оршин суух зөвшөөрөл аваагүй, оршин суух зөвшөөрлийн хугацааг хэтрүүлсэн. За тэгэхээр гадаадын иргэдийг гадаадаас ажиллах хүч авах мэргэжилтэй авах тухай хууль гэж бий. За ер нь бол гадаад иргэдийн хөдөлмөр эрхлэлтэй холбоотой асуулыг ярих юм өмнө тэдгээрт холбогдсон виз оршин зөвшөөрлийн асуулыг ярих хэрэгтэй заавал. Монгол улс бол 11 төрлийн виз олгож байгаа. Энэ ямар ч төм гэхээр тухайн улсын иргэд ямар зорилгоор ирж байгааг шалтгаалаад тэр 11 төрлийн визийг олгодог. Хөдөлмөр эрхлэлт гэдэг бол AGG буюу хөдөлмөрийн гэрээ гэсэн энэ өгний төвчлэлийг латин үсгээр бичсэн энэ визийг олгодог. За энэ хөдөлмөр эрхлэлтэй холбоотой визийг олгохын тулд хөдөлмөр эрхлэлтийн асуудал эрхэлсэн төрийн байгууллагын төрийн төв байгууллагын хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам хөдөлмөр халамж үүсгэний эрхийн газараар дамжуулаад энэ хөдөлмөр эрхлэх урьдчилан зөвшөөрлийг хэрэгтэй авдаг. Гэхдээ энэ зөвшөөрлийг авахын тулд
засгийн газраас энэ гадаадын иргэдийн хөдөлмөр эрхлэх салбар тэдгээрийн тооны энэ асуулыг зохицуулж тогтоол гаргадаг. Энэ тогтоолын үндсэн дээр аль салбарт хичнээн гадаад иргэн ажиллахын ямар ямар хувь хэмжээ эзлэх гэдгийг засгийн газар тогтоож өгдөгөө. За ингээд засгийн газар тогтоож өгснөхийн дагуу хөдөлмөр эрхлэлтийн байгууллага тухайн одоо аж ахуй нэгжийн тавьсан өсөлтийн дагуу тухайн аж ахуй нэгжид ажиллаж байгаа монгол ажилчдын тоо салбар бүрээр нь ажилтгсдийн тоог нь тогтоож өгдөгөө. Ингээд гадаадын иргэд дотор бол бүх төрлийн л улсын иргэд байгаа. Тэгэхээр энэ тоог тогтоож өгсөний дараа хөдөлмөр эрхлэлтийн байгууллагаас хөдөлмөр эрхлэх урьдчилсан зөвшөөрөл аваад манай байгууллага яг юу хийж гүйцэтгэдэггүй гэхээр урьдчилсан зөвшөөрөл авсны үндсэн дээр манай байгууллага тухайн аль улсаас ирэх гэж байгаа, аль улсаас виз авах гэж байгааг нь холбогдуулаад холбогдох визийн зөвшөөрлийг явуулдаг. Тэгэхээр бид бол хөдөлмөр эрхлэлтэй холбоотой асуудлын хөдөлмөр нийгмийн хамгааллын яам хөдөлмөр эрхлэлтийн байгууллага шийдвэрлээд энэний үндсэн дээр манайх визийн шийдвэрлэдэг гэсэн. Энэний дараа тухайн гадаад иргэд ирсний дараа манай байгууллага бүртгүүлээд дараа нь хөдөлмөр эрхлэлтийн байгууллагаас хөдөлмөр эрхлэх зөвшөөрөл аван. Зөвшөөрөл бол тухайн одоо иргэд хэдийн хугацаар ажиллах тэрэн дээр таарсан ажлын байрны төлбөрөө төлөөд Монгол улсад хураамжаа төлөөд тэрнийхэн дараа тэр хугацаагаар бид нэр оршин суух зөвшөөрлийг олгодог. Ингээд манайх визийн олгоцсон оршин суух зөвшөөрлийг олгоцсон учраас тэр хүмүүс хугацаанд ярьж бүртгүүлж гин үү? Хугацаанд ярьж оршин суух зөвшөөрлийг авж гин үү? Хугацаа хэтэрсэн байна уу? Хэтрүүлсэн бол ягаад хэтэрсэн шалтгаанаар нь хяналт тавьж ажилтдаг аа. Гадаадын иргэн, түүнийг урагч иргэн, аж ахуй нэгж байгууллагуудын гаргасан зөрчил 2019 оны эхний 4 сарын байдлаар. Гадаадын иргэн харьяалалгүй хүний Монгол улсад оршин суух зөвшөөрлийн хугацааг хэтрүүлсэн урагч хуулийн этгээд 606. Гадаадын иргэн харьяалалгүй хүн Монгол улсад байх визийн хугацаа хэтрүүлсэн 185. Гадаадын иргэн харьяалалгүй хүний Монгол улсад байх визийн хугацааг хэтрүүлсэн урагч хуулийн этгээд 106. Гадаадын иргэн харьяалалгүй хүний Монгол улсад хууль заасан хугацаанд оршин суух зөвшөөрөл аваагүй урагч хуулийн этгээд 97. Гадаадын иргэн харьяалалгүй хүн Монгол улсын нутаг дэвсгэрт оршин суух үнэмлэхийг эзэмших, ашиглах, хадгалах журам зөрчсөн 78. Гадаадын иргэн харьяалалгүй хүн Монгол улсын бүртгэлийн талаар тогтоосон журам зөрчсөн 64. Гадаадын иргэнийг хууль тогтоомжид заасан хугацаанд зохих байгууллагад бүртгүүлээгүй урагч хуулийн этгээд 61. Гадаадын иргэн харьяалалгүй хүн Монгол улсад оршин суух хугацааг хэтрүүлсэн 46. Гадаадын иргэн харьяалалгүй хүн Монгол улсын нутаг дэвсгэрт паспорт, паспортыг орлох баримт бичиг эсвэл оршин суух үнэмлэхээ бидэд авч явах журам зөрчсөн 32. Гадаадын иргэн харьяалалгүй хүн Монгол улсын нутаг дэвсгэрт хөдөлмөр эрхлэх журам зөрчсөн 16. За, гадаадын иргэд ажиллаж байгаа салбарууд гэх юм бол бид бүгдийн сайн мэддэг энэ дэд бүтцийн салбар голчлон эзэлдэг. Дэд бүтцийн салбарт маань энэ барилга, зам, гүүр, барилгын материал гэх мэтлэнгийн олон үйлдвэрлүүд орж байгаа. Дээр нь энэ уулуурхайн чиглэлээр маш их гадаад иргэдэж ажилладаг. Ер нь бол гадаад иргэдэг ажиллах байр суурийг альж улс ямар өнцгөөс хартгүйхээр ер нь нарийн мэрэгчсэн манай та ховор тэгээд хийж гүйцэтгэд хэцүү зайлшгүй шаардлагатай гэсэн юм мэрэгчлүүдийг авчиж ажилуулдаг. Тийм учраас тиймд чинь бүтээн байгуулалтын салбарт голчлон ажиллаж байгаа илүүтэй байгаа. Ер нь бол бүхэл салбарт тодорхой хэмжээ гадаад иргэд ажиллаж байгаа. Хайцсангүй уулуурхаа дэд бүтцийн барилгын салбарт дийлэнх нь ажилладаг. Бусад салбарт нь бол цөөхөн ажилладаг гэсэн үг. За, үүнийгээ дагаад энэ гадаад иргэдийн зорчигчдийн хөдөлгөөн, аялал жуулчлал, тэгээд албан хэрэг, энэ бизнес уулзалт, судалгаа, энэ мэтлэнгээр гадаад иргэдийн урсгал нэмэгдэхийн хэрээр зөрчлүүд баггүй гардаг. Ер нь бол зөрчил бол 2-3 төрлийн шалтгаантай. Нэгдүгээрт бол тэдний гадаад иргэд маань гадаад иргэдийг өрж авчирж байгаа аж ахуй нэгж Монгол иргэд маань хууль эрх зүйн мэдлэл дутуу байна, дутмаг байна. Энийг одоо холбогд байгууллагын сурчлагаас гадна өөртөө үзэж судлах, тэр одоо хуулийн заагдсан үүргээ биелүүлэх ажил дээр их хойрог ханддагас зөрчлүүд гардаг. Мөн тухайн гадаад иргэн альч улсад ажиллаж амьдарч байгаа бол тухайн улсын хууль эрх зүйн орчныг судлах, мэдэх, зөвлөгөө авах, тусламж хүсэх болцоо нээлттэй байдаг. Энэ нэг боломж
дутуу ашигладаг. Энэ байдлаас зөвшөөрөл гарах нь илүүд анзаардаг. Мөн энэ ажил хариуцж байгаа тухайн аж ахуйн нэгд ажиллаж байгаа тухайн гадаад иргэдтэй холбоотой бүртгэл зөвшөөрлийн хариуцж байгаа ажилчдын өөрсдийн бас мэдээ мэдээлэл энэ мэдээлэл бас дутмаг. Дээр нь өөрсдөө нөгөө санаачлагаараа энэ асуудлуудыг хийхгүй байгаа юм бас. Одоо бид нэртээ өдөр тутмын үйлчлж байгаа иргэдийн одоо яриа үйлчлэхээс харагддаг. Тэгэхээр визийн хугацаа хэтрүүлэх, оршин зогшөөрлийн хугацаа хэтрүүлэх нэг бол тухайн одоо авсан визтэй тохирохгүй үйл ажиллагаа явуулах зөрчлийг дийлэнхэд нь гаргадаг. Гадаадын иргэн харьяатын газар. Монгол улсад зорчиж буй гадаадын иргэд бүртгэлийн журам зөрчих тохиолдол түгээмэл гарч буутай холбогдуулан дараах санамж мэдээллийг хүргэж байна. Монгол улсад 30 хоногоос дээш хугацаагаар ирсэн төр иргэж, хувийн хэрэгээр оршин суух болон төрийн байгууллагын урилгаар ирсэн засгийн газар хоорондын байгууллагад ажиллах гадаадын иргэнийг гадаадын иргэн харьяатын газарт Монгол улсад орж ирсэн өдрөөс хойш ажлын 7 өдрийн дотор урьж ирүүлсэн иргэн аж ахуйн нэгж байгууллага бүртгүүлэх үүрэгтэй. Гадаадын иргэнийг бүртгүүлэхдээ тухайн гадаадын иргэний паспорт эсвэл паспортыг орлох баримт бичиг, түүний хуулбар, 3.5x4.5 см хэмжээтэй зээж зургийг зохих мэдүүлгийн хуудсны хамт авчирч бүртгүүлнэ. Гадаадын иргэнийг хууль тогтоомжид заасан хугацаанд бүртгүүлээгүй тохиолдолд хувь хүнийг 100 нэгж буюу 100 мянган төгрөг, өрөгч хувь хүнийг 251 нэгж буюу 250 мянган төгрөгөөр, хуулийн этгээдийг 2500 нэгж буюу 2500 мянган төгрөгөөр торгох хуулийн зохицуулалттайг анхаарна. Дэлгэрэнгүй мэдээллийг 1800-1882 дугаараас лавлана. Гадаадын иргэн харьяатын газар. Манайхан ингээд гадаадын иргэд авчирсан хойноо нөгөө хүнийг бүртгүүлэхгүй, визийг сунгуулахгүй, иймэрхүү зөрчлөлтийг баггүй гаргадаг. Тэгэхээр энэ нөгөө бид нар өөрсдөө тухайн гадаад иргэд өөрж авчирсан болвол тухайн өөрж авчирсан хүн нь нөгөө гадаад иргэгийг авчрах, энд байлгах, буцаж явах бүх нөгөө үүрэг хариуцлага үүрдэг учраас энэндээ бас манайхан хариуцлагатай хандах хэрэгтэй байна. Ер нь тэгээд одоо гадаадын иргэн ч юм уу хөдөлмөр хөтлөгч байдаг юм уу, эсвэл аялал жуулчлагч байдаг юм уу, эсвэл хувийн зорилгоор ирэхдээ зүгээр нэг одоо Монгол улс руу очие гэж ирдэггүй. Энэ бол дандаа цаана нь Монголын аж ахуй нэгж, Монголын иргэдийн ирэх ашиг асуудал байдаг. Тэгэхээр бид нар өөрсдөө шалтгааллах асуудлуудаа бас харах хэрэгтэй. Энээсээ болоод тухайн гадаад иргэдийг эвгүй байдалд оруулах, тэгээ муухан харагдуулах энэ юмнууд нь гараад байгаа юм аа. Тэгээ нэг бас энэ өрж байгаа аж ахуй нэгж, хувь иргэд маш сайн энэ холбогдох хууль журам юмнуудаа маш сайн үзэж харах хэрэгтэй. Та өөрийн цаг хугацаа хэмнэсэн иргэдэд ойр төрийн үйлчлэгийг авахыг хүсэж байна уу? Тэгвэл гадаад иргэн харьяатын газраас захим засаг үндэсний хөтөлбөрийн хүрээнд зарим төрийн үйлчлэгийг иргэдэд захимаар үзүүлж эхэллээ. Эхний удаад олон улсын хилийн бонд дээрээс жуулч инжээ, бизнес бэ ангиллын нэг удаагийн болон олон удаагийн бизнес ангиллын орох гарах визийн зөвшөөрөл олгох захим үйлчлэгийг нэвтрүүлээд байна. Энэхүү үйлчлэгийг захим хэлбэрээр авахтаа интернетийн сүлжээтэй газраас immigration.gov.cz гэмээн гэсэн гадаадын иргэн харьяатын газрын захим бууц руу нэвтэрч үндсэн цэсний баруун дээд хэсэгт байрлаж буй захим виз хуудсаар хандаж болно. Эсвэл e-visa.cz гэмээн хаягаар шууд нэвтэрч болно. Та захим виз хуудсыг нээж гадаадын иргэнийг өрөхөд визийн зөвшөөрлийг мэдүүлэх шат дарааллыг сайтар судалж танилцсны үндсэн дээр үйлчлэгээ авах бүрэн боломжтой болно. Манай захим үйлчлэгээ нь таны үнэт цаг завыг хэмнэнэ гэдэгт итгэлтэй байна. Захим үйлчилгээ технологийн шин дэвшил нь ямар ч үйлчилгээг хялбаршуулдаг давуу талтай. Дэлхийн нийтээрээ захим хурд технологийн дэвшлийг ашигладаг байна. Энэ утгаараа үйлчлүүлэгчдийн эрэлт хэрэгцээнд тулгуурлаж олон улсын жишгт нийцсэн иргэдэд ойр төрийн үйлчилгээг нэвтрүүлж байгаа юм. Өмнө нь иргэд материалын бүрдлээ авч өгөх болон хариугаа хүлээн авахар ирдэг байсан бол одоо ирэх шаардлагагүйгээр хүсэлтийнхээ хариуг хүлээн авах боломжтой болжээ.